Сайн байцгаана уу? Манай CarStars компани Макао сүлжээ Denso брендийн Монгол дахь албан ёсны дистрибьютороор ажилладаг байгаа. Denso брэнд маань болвол 1949 оноос хойш Toyota одоо автомашин үйлдвэрлэгчид өөрсдийн сэлбэг бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэн өдийг хүртэл хамтарч ажиллаж байгаа. Одоо зөвхөн дан ганц Toyota гэлтгүүгээр одоо дэлхийн бусад бүх үйлдвэрлэгчид өөрсдийн бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэн хамтарч ажиллаж байгаа. Үйлдвэрийн 0 гологдолтой гэдэг дэлхийд шалгарсан хамгийн том корпорац брэндүүд байгаа. Denso брэнд маань өөрөө автын сэлбэг үйлчилгээ хийхээсээ гадна дэлхийн одоо роботчлол технологийн салбаруудад бол нэгдүгээр номерт бичигддэг. Сэлбэг худалдаагаараа бол дэлхийд гуравдугаарт бичигддэг байгаа. Denso брендийн хувьд манай компани бол оригинал сэвчээ болон бензин насос, агаар шүүр, за тэгээд яндан мэдрэгч гэх мэт бараа бүтээгдэхүүнүүдийг одоо албан ёсоор Монгол улсдаа нийлүүлж байгаа. Монголын томоохон авто сүлжээ дэлгүүрүүд болон одоо сэлбэг нийлүүлэгч, борлуулагч нартай бид нар хамтран ажилладаг. Дэлхий дээрх гурван автомашин тутмын нэгд нь Denso сэлбэг өөрөө суурилагдсан байдаг давуу талтай. Мөн Nakamichi брендийн Ерөнхий денкийн сэлбэг мөн борлуулдаг байгаа. Nakamichi брэнд маань бол Тайваны брэнд байгаа. Америк улс руу болон Европын холбооны улс руу албан ёсны эрхтэйгээр сэлбэгээ нийлүүлж, зарим автомашин үйлдвэрлэгчдэд бол үйлдвэрээсээ суурилагддаг OEM сэлбэг гэж ярьдаг. Тийм сэлбэгээр бол үйлдвэрлэгддэг байгаа. Тэгээ одоо хэдүүлээ Denso брендийн агаар шүүгчний талаар мэдээлэл авъя. Агаар шүүгчний хувьд бол ийм салоны агаар шүүр болон моторын хөдөлгүүрийн агаар шүүр борлуулдаг байгаа. Салоны агаар шүүрний хувьд гэвэл илүү карбон одоо найрлагатай. Дотроо одоо PM 2.5 буюу хүний уушгины одоо нарийн шүүх чадвараас илүү шүүх чадвартай байдаг. Урд талын машины утаа нагаар одоо зам дээрх накладны үүрмэг энэ тэр орж ирж хүний эрүүл мэндийг хордуулахаас өрсөлдөн сэргийлэх үүрэгтэй юм маш сайн чанарын салон шүүр байгаа. Гэхдээ бол боломжийн үнээр худалдаалагдж байгаа гэдгийг та бүхэндээ хэлэхэд таатай байна. За мөн бид авто арчилгааны Японы брэндтэй бас хамтаар ажилладаг. H&N буюу автын химийн үйлдвэрээс үйлдвэрлэгддэг ийм автын угаалга, арчилгаа, цэвэрлэгээний бодис үйлдвэрлэдэг компанитай ажилладаг байгаа. Энэхүү бүтээгдэхүүнүүд маань бол таны автомашиныг бол нэгдүгээрт бол өнгө үзэмжийг нь шинэ мэт одоо хадгалах боломжтой. Хоёрдугаарт бол улам бүр гялзуулж тод болгох. Гуравдугаарт бол хамгийн гол нь машины гадна лак одоо будгийг бол гэмтээхгүй байх, хамгаалтын бүрхүүл үүсгэх нано өнгөлгөө, дэрэл өнгөлгөөнүүдийг бас хамтарч хийж байгаа. За, ийм үйлчилгээнүүдийг манай нэг дор явуулдаг байгаа. Моторын бохирдлыг бид нар зориултын буугаар угааж үзүүлэх байна. Ер нь бол угаалгууд бол ихэвчлэн зүгээр юм даралтаа усаараа шүвшээд угаагаад байдаг. Даралтаа усаараа бол асааттай горомдон даралтаа усаараа бол ерөнхий тоосыг арилгаад машины гүн бохирдол, моторын тосыг бол зориултын буугаар угаах хэрэгтэй байдаг байгаа. Зориултын буу, зориултын одоо ийм бодисоор угаах хэрэгтэй. За, ингээд моторын хэсгийг угааж үзүүл. За, ингээд зориултын бодисоор, зориултын буугаар моторын яг бохирдолтой хэсэг рүү чиглүүлж яг энэ хушуугаараа чиглүүлж угаах ёстой. Энэ хэсэг дээр ийм тос байсан. Тэр бол сая зориултын бодисоор, зориултын даралтаа яваар шууд арилж байгаа байдлыг бол харж байна. Энэ зориултын ийм хушуутай ийм ноцоос нь моторын бохирдол шууд өөрөө ингээ нарийн ийм зайгаар нь өөрөө нэвтэрч шургаж очиж моторын тосны бохирдлыг цэвэрлэдэг байгаа. Манай Mac Toyota авто сервисээр та бүхэн үйлчлүүлээд манай Nakamichi брендийг сонгох юм бол бид нар суурилуулалтыг бол үнэ төлбөргүй тавьж өгч байгаа. Denso брендийн сэвчээ авсан тохиолдолд бид эдгээр маань бас өөрсдөө суурилуулалтаа үнэ төлбөргүй хийж өгч байгаа. Тэгээд бид бүхэн цаг тухай үед нь одоо яг дэлхийн. Томоохон сайн гэгч одоо хөдөлгүүрийн тос болон бусад брэндүүдтэй хамтраад одоо урамшуул хөнгөлөлтөө бид нар хэрэглэгчдэд тухай бүрд нь барьдаг байгаа. Та бүхэн манай Denso Auto Parts Mongolia гэдэг пэйжээр өдөр тутам зочлоод тэндээс мэдээлэл аваад урамшууллын мэдээллийг авч болно.